Агарын бүхэлдэг уруулах үндэсний чуулганы оролцогч төлөөлөл та бүхэнд энэ өдөр мэдүргэе. Улс орны ерөнхийлөгчийн санаачлахаар энэхүү чуулганыг ерөнхийлөгчийн тамгын газар орчны бохирдлыг бууруулах үндэсний ороо байгаль орчин аялал жуулчлалын яам, эрүүл мэндийн яам, орчин хүчний яам, барилга отоогуулалтын яам, нийслэлийн засаг даргын тамгын газар дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтран амжилттай зохион байгууллаа. Чуулганы хүрээнд гэр оролт үүсч байгаагаар бохирдлыг түүнийг шийдвэрлэх арга зам 2. Тээврийн эрхс орчны бохирдлоос үүсч байгаагаар бохирдлыг түүнийг шийдвэрлэх арга зам 3. Төвлөрлийг сааруулах түүний шийдвэрлэх арга зам сэдэвт 3 салбар оролтын хилцүүлгийг ерөнхийлөгчийн дэргэд хэрэгний танхимд өнгөрсөн 7 өнөخت зохион байгуулсан билээ. Салбар оролтоо хилцүүлэгч оролцогчдын дийлэнх нь дагуулалт, ажил дүүрэн зохицуулалт байгуулах, шин дэд үүд суурьшлийн бүс бий болгох болон гэр оролтыг дахин төлөвлөж барилгажуулах нь агаарын бохирдлыг бууруулах хамгийн зөв гарц юм гэдгийг хүлээн зөвшөөрлөө. Барилгажуулалт нь ипотекийн зээлгүүгээр хийгдэх боломжгүй тул 2016 он зогсоосон ипотекийг сэргээн хуучнаар нь үргэлжлүүлэх хурд хэмжээ нэмэгдүүлэх хэрэгтэй гэж чуулганд оролцогчид дүгнэлээ. Мөн түүхэн нүүрсний хэрэглээг бууруулж, нүүрс угаах боловсруулах юм болон сайжруулсан түвшний үйлдвэр барих, үндэсний үйлдвэрийн дулаалгын материалаар байшин гэрээ дулаалах, нийтийн тээврийн салбарт цахилгаан тээврийн эрсэл нэвтрүүлэх замаар шинжлэх, цахилгаан дулааны станц шинээр байгуулах, гэтэл сургуулиудыг автоос гаргах, ногоон байгууламжийг нэмэх, цахилгааны тарифыг хөнгөвчлөх, эко халаалт арын цэврийн байгууламжийг нэвтрүүлэх зэрэг техник технологийн ололт төвшил тулгуурсан байгаль дэлхтэн хэрэглээг хэвшүүлэх, хог хаягдлын шатаах явдал, утаа хэвтэй тээврийн хэрэгсэл, халаалтын бага урын зоох зэрэг агаар орчинд хор хөндлөлтөд бохирдол ихээр үүсгдэх хэрэглээг хориглох, иргэдийн ухамсарыг нэмэгдүүлэх, эрүүл мэндийг хамгаалах зэрэг урт, дунд, богино хугацаанд хэрэгжүүлэх олон талт ажлын санал зөвлөмжийг өглөө. Утааны асуудлыг зохицоор нь нэг амьсгаагаар шийдэх ганц төгс аргыг хайж, ярьж, туршсаар өнөө хүрлээ. Салбар хурлаан чуулган сорсон эдгээр ажлын сануудыг агаарын бохирдлын нутаг дэвсгэрийн бүсчил тохируулан нэгэн зэрэг хэрэгжүүл явах нь харин цогц шийдэл байж болохоор байна. Салбар хурлаанаас гарсан санал нүүлтийг нэгтгэж өнөөдрийн чуулганаар хилцүүлсэн, мөн чуулганы үеэр цахимаар санал асуулга авсан, та бүхнээс авсан санал чуулган сарсан үр дүн нэгтгэн боловсруулж Монгол Улсын Засгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөл, агаар орчны бохирдлын үндэсний хороо холбогдох яамд, нийслэлийн засаг даргын тамгын газар, Улаанбаатар хотын захирагчийн ажлын албан зэрэг төрийн болон төрийн бус байгууллагуудад өх ажлын чиглэл, зөвлөмж, төлөвлөгөө болгон өргүүлж ажил хэрэг болгохт нь Монгол Улсын ерөнхийлөгч болон тамгын үндэсний зүгээс анхаарч шахаж шаардаж хамтарч ажиллах болно. Агарын бохирдлыг бууруулах үндэсний чуулган үүгээр өндөрлөж байна. Үндэсний чуулганаар хилцэгдсэн асуудлуудыг үндэсний хэмжээний бодлого болгон ажиллах, хэрэгжүүлэх үүргийг чуулганд оролцогч та бүхэн бас хүлээж байгааг сануулъя. Та бүхэнд баярлалаа.